2023 оны 1 сард хамт олонныхоо хурлаар хэлэлцээд ISO 9001 2015 энэ олон улсын стандартыг хэрэгжүүлэх зорилго тавьсан. Тэгээ бид нар бүтэн жилийн хугацаанд бас бэлдсэн, одоо зөвлөн туслах баг авсан, ингэж бүтэн жил бэлдэж байгаа. Тэгээд энэ 23 оны 24 оны эхээр бид нар бичлэгийг авсан. Энэ ISO стандартыг нэвтрүүлснээр бид нарт ямар одоо бидний үйл ажиллагаанд тустай болсон гэхээр одоо олон улсын стандартын болохоор нөгөө шаардлага өндөртэй. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө үйл ажиллагаа тэр түвшинд аваачиж дээш нь татаж үйл ажиллагаагаа сайжруулах бид нарт шаардлага гарна. Энийг хэрэгжүүлснээр манай эмнэлгийн тусламж үйлчилгээ улам сайжирсан. Байнга хугацаанд 1-2 сарын онолтойгоор шилжин зааж өгөөд, тэгээд алдаа дутагдал тухайн эмч эмчдээ хэлж өгөөд одоо нэг хийж байгаа болгон чинь бидний мөнгө учраас та нар харьцлаа. Тэгээд эргүүлээд бид нар нөгөө даатгалын мэргэжилтэн дээр сууны чиг хяналтаа тавьчихсан. Тэгээ одоо бол манайх бол хасагдал гарцсангүй байдал болсон.